За эндээс харуул одоо яаж бодмоор юм шиг байна. Утгыг олох гэсэн мэн тий. За энэ ингээд за энэ тоонууд нэг нэгээр багассаар агаад энэ ч тиг болох юм шиг байна тий. Тиг болох юм бол а 2-1 гэдэг а энд ирж штэ тий. 2-1 гэснэ дараа нь шууд юу энэ 2-1 хүртлэе буурах юм байна. Энэ 2011-8-аас 2018-аас 2 хүртэл ийшээ явж байгаа юм байна. Тэгснэ эндээ нэгээс 2019-өөс шүү. Эндээс хэлж байгаа шүү дээ. Энд нэгээс 2019 хүртэл явж байгаа юм байна. За тэгвэл хоёулаа энийг өөрчлөх гээд үзье. Энэ хэсгийг. Өөрчлөхэд үзье те. За чөнийл яганаар. За нэгээс сосхон нэгийн квадрат ч угаасаа нэг. Тэгээ 2019-ийн квадрат гэсэн үг тийм. За хуваах нь хуваарийн өртөн зураас нэг дээр нэмэх нь нэгийг хуваах нь 2019-ийн квадрат. Энд дээр 2019-ийн квадратыг өгнө. Энд дээр 2019-ийн квадратыг өгчээ. Тэгвэл 2019-ийн квадратаас хасах нь нэгийг хуваах нь 2019-ийн квадрат болно. Урт юм хуваарийн зураастай. За доотлолтой болохоор 2019-ийн квадратаас квадрат төр нэмэх нэг болох юм байна. Дундаа нэмэх төвтэй болохоор. Тэгээ хуваах нь 2019-ийн квадрат тийм. Хуваарийн урт зураас чинь хуваах үйлдэл гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгвэл энэ хуваах байдлаар биччихье. 2019-ийн квадратаас хасах нь нэгийг хуваах нь 2019-ийн квадрат. Энийг хуваах нь аа тэгэд 2019-ийн квадрат дээр нэмэх нэгийг тэгдэг. Тэгвэл хэд гарах вэ? Шууд үржүүлээд байрнаас очих уу? За 2019-ийн квадратаас хасах нь нэг хуваах нь 2019-ийн квадратын нэмэх нэгийн 2019-ийн квадратаас хасах нь нэг бол. За тийм болно те. За тэмгүүт энэ юм болж байгаа юм чинь бусд нь бол ерөнхийдөө тоон солигдож шүү. 2019-ийнсэн бол 2018 болоод тийм. Тэгнь. Тэмгүүт энэ 2019-ыг энтэй харьцуулаад харъя дээдлэхтэй. Тэмгүүт яг энтэй адилхан хэлбэрт оруулъя гэвэл эндээс хасах тэмдэг хаалтны юм гаргахад болж байгааз дээдлэхээс нь. Дээдлэхээс нь хасах тэмдэг хаалтны юм гаргах юм бол нэгээс хасах нь 2019-ийн квадрат болно. За доотлох нь угаасаа хооронд нэмж байгаа юм чинь байрын слот үчигэд ямар ч асуудал байхгүй. Тэнгүүт энэ нь нэр чинь хооронд хураагдчихж шүү дээ. Энэ хасах тэмдэгтэй сөрөг юм чинь. Энэ энтэй хураагдчихна. Энэ 2018-тэй гих мэтчлэгтэн явсаар энэ хоёртой нь хураагдчихна гэсэн. Тэ? Ойлгож байна уу? Ойлгохгүй. Энийг бодох юм бол энийг яг санийх шиг ингэж бодох юм бол эн чинь хасах тэмдэгтэй засах тэмдэггүй юм гараад ирж шүү дээ. Иймэрхүү юм. Энэ шиг. Гэхдээ 2009-ийн хооронд оронд энд нь 2019-ийн байсаар энд 2019 гарч ирж байгаа. Энийн оронд 2-ын тоо гарч ирнэ гэсэн. Өөрөөр хэлбэл 2-ын квадратаас хасах нь нэгийг хуваах нь 2-ын квадрат дээр нэмэх нэг болчихно тийм. Тэгэд эндээсээ хасах тэмдэг хаалтын гаргач юм бол нэгээс нь 2-ын квадрат нэг дээр нэмэх нь 2-ын квадрат гэд энэний яг одоо эсрэг нь болчихж байгаа байхгүй. Тэгэд энтэй хураагдчихж байгаа. Энтэй. Аха. Тий. Тэгэхээр үлдчихэж байгаа нь одоо зөвхөн одоо шараар тэмдэглэх юм бол энэ үлдчихэж байгаа. Нэг. Тэгсэн чинь за энд нэгээс хасах нь 1-ын квадратыг хуваах нь нэг дээр нэмэх нь 1-ын квадрат. 1-ын квадрат чинь 1 шүү дээ, тий. Тэгэхээр тэрийг хуваах нь 2 болоод хариу тэг гарч. Чи. За, юм байна аа.